За, түрүүчийн хичээл дээр 但但是 хоёрыг адилхан гэсэн. Тэгэхээр сүртэй энэ дээр яриад дүрмсээд байх юм байхгүй байх нэ, тэ, адилхан. За, 他帮我的忙了түрүүчийн жишээ байна. 但是但来晚了，但是来晚了яг адилхан. 这个词难энэ үг бол хэцүү. 但是不长，但不长яг адилхан. За, 我想打车гэнэ. Такси барихыг хүсэж байгаа. 打车үзсэн, тийм ээ. 但是гэхдээ没有钱гэнэ. Мөнгө бол байдаггүй гэнэ. За, 但是可是不過却энэ тэр гээд адилхан бүгдээрээ гэхдээ гэвч гэсэн утга гаргадаг дөрвөн үг байдаг. За, тэднийг бүгдээрэнгийн ялгааг сурцгаая, ялгааг нь гаргая гээд тэр хичээл дээр байгаа. Тэгэхээр тэндээс ороод бүр илүү дэлгэрэнгүй ялгаа яг ямар ялгаатай вэ гэдгийг тэндээс үзээрэй. Тэгэхээр би ярихгүй явлаа. Энэ бол маш чухал шүү. 路很长зам бол маш урт. 但是风景不错гэнэ. За, гэхдээ風景байгаль орчин тэ тэр үзэмж байгаль орчин бол不错дажгүй муугүй байна гэнэ. За, та хэдийн орчуулах өгүүлбэр бол энд байна. Өнөөдөр үзсэн 30 дахь үг 但是гэхдээ.